Монгол дахь дотоодын шилжих төлөвлөгөөнийг ойлгож зохицуулах нь судалгааны зөвлөмжийг хэрэгжүүлэх арга зам. Монгол улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийн сүүлийн 20 гаруй жилийн явцад хот хөдөөгийн хөгжлийн ялгаа улам гүнзгий ирж, ард иргэдийн амьдралд нөлөөлснөөр дотоодын шилжих төлөвлөгөө хүчтэй эрчимжсэн. Үндэсний статистикийн газрын мэдээлэлээр 2000 оноос хойш жил бүр дунджаар 103 мянган хүн дотоод шилжих төлөвлөгөөнд ямар нэг байдлаар оролцжээ. Улаанбаатар хот руу чиглэсэн шилжих төлөвлөгөөний цэвэр урсгал жилд дунджаар 21 мянган хүн байна. Монгол улсын их сургуулийн сургалт судалгааны төв, гэр иргэдийн оролцоотой амьдрах орчны зураглалын төв байгууллагуудын хийсэн Монгол улсын дотоодын шилжих төлөвлөгөөний судалгаа, хот шилжин эрхсдийн эмзэг байдлын судалгаанаас гарсан зөвлөмжийг Увс, Баянхонгор, Сэлэнг, Замын-Үд, Сүхбаатар зэрэг 5 аймаг ба Сонгон найрхан дүүргийн 22 дугаар хороо, Баян зүрх дүүргийн 27 дугаар хороонд иргэд болон орон нутгийн төрийн албан хаагчдыг оролцуулан 38 удаагийн хэлэлцүүлэг өрнүүлж 1627 хүнийг хамруулсан. Хэлэлцүүлэгт оролцогчид уг зөвлөмжийг хэрхэн хэрэгжүүлэх талаар 1826 санал дэвшүүлсэнийг багцлан танилцуулж байна. Дотоодын шилжих төлөвлөгөөн ард иргэдийн хөдөлмөр эрхлэлд, ажлын байрны эрэлт хэрэгцээнд нөлөөлж байна. Сум орон нутаг дүүрэг хорооны засаг захиргааны ажилтнуудын тогтвор сууршилттай ажиллах, иргэдийн эрх ашгийг хамгаалж ажиллах бүтэц, бүрэлдэхүүн, харилцан адилгүй байгааг олон иргэд хэлж байна. За энэ шилжилт хөдөлгөөн хийлгээгүй хүмүүсийг одоо бас нэг ялгуурлан гадуурхаж болохгүй л гээд байна. Энэ болохгүй. Гэлээ гэхдээ улсаас өгч байгаа төсөв гэдэг чинь одоо энэ орон нутагт шилжээд ирсэн хүмүүсийн тоогоор бүх юм төслөгддөг учраас иргэдийг заавал шилжиж ирэх гэдэг шаардлага бол тавихаас өшөө замгүй болж байгаа. Тэгэхээр шилжиж ирээ гэдэг шаардлагыг хүн тавихаас өмнө энэ орон нутагт очиод ажиллах, амьдрах таатай нөхцөлийг бүрдүүлээд өгсөн цагт бол иргэд ертөөсөн бяднуусаар шаардлагахгүйгээр өөрсдөө шилжиж ирнэ. Энэ цэнхэр паспорттой холбоотой шилжиж ирж байгаа гэдэг үнэн. Өнөөдөр би гэхэд 300 өрх хариуцаад ажиллаж байна. Гэтэл би энэ 300 өрхийн 87 өрх хаана яваг би мэдэхгүй. Би за байг гэх сарда 2 удаа юм уу гарцааг нэг удаа бол бүх айлаар явж байгаа. Яагаад энэ айлууд олдохгүй байна? Энэ өрх хаана яваад байна гэхлээр 2 дугаар баг дээр одоо яг өөрсдөө амьдрахгүй. Тэгээ энэ нэгэн шилжээд ирсэн улсыг биднээс бүртгэлээс хасч болохгүй. Хугацаа нь жилийн хугацаатай гэдэг. Тэгээ жилийн хугацаатай ирэнгүүтэн цэнхэр паспортаа энд иргэний бүртгэлээс аваад явна уу гэхээс за би цэнхэр паспортаа авах гэж байна. Би энэ багийн иргэн шүү гэж тэндээс авах тийм ямар ч юу байхгүй. Холбоо сүлбээ байхгүй. Тэгэхээр л одоо энэ дээр бас анхаарч үзэх нь зөв байна. Уугуул нутагтан буцах хүсэлтэй шилжин суурьшигчдад нүүдлэх замын зардал, нутагтан очиод амжиргаагаа залгуулах мал, газар зэргийг олох хөтөлбөр хэрэгжүүлэх шаардлагатай байна. Одоо иргэдэд маш их мэдээлэл өгөх шаардлагатай. Тэгээд энэ шилжилт хөдөлгөөний талаар бүртгэл одоо нэгдсэн бүртгэлтэй байх юм бол энэ одоо улам одоо хүндрэл гарахгүй гэж үтсэн. Дараа нь болохоор бид нар энэ төрийн байгууллага уялдаа холбоог сайжруулах. Одоо жишээлбэл тухайн шилжилт суцсан иргэн тухайн газарт очиход газраа дундор очиод газраа юу гэж бодоход Увс аймагт одоо Сэлэнг аймагт илтсэн байна гэж харагдахаар одоо болохоор Увс аймаг шилжилт хийгээд очдог. Тэн дээр очихоор та Увстай байгаад байна гэдэг тухайн иргэнд газар болгодог жишээ. Төрийн байгууллагын уялдаа холбоо маш удаан хугацаанд авдаг. Хэрвээ төрийн байгууллага уялдаа холбоо нэмэгдчих юм бол тухайн иргэн очиод Сэлэнг аймаг дээр очсон гэсэн одоо нэгдсэн эмнэлэг үзүүлэхэд тэр нэгдсэн эмнэлэг нь програм дээр тухайн иргэн харагдаж байх юм бол тухайн шилжилт одоо иргэдэд төрийн үйлчлэгээ маш хурдан төрийн жургаа хүрэх юмаа гэсэн бид нар уялдаа холбоог сайжруулах одоо төрийн байгууллага уялдаа холбоог сайжруулах нэгдсэн системд болох гэсэн ийм саналыг бас энэ дээр оруулчихсан байгаа. Тэгэхэд бол бид нар яах вэ гэхээр иргэдэд болохоор одоо шилжилт хөдөлгөөний талаар эхний ялж маш мэдээлэл өгөх хэрэгтэй. Дараад нь болохоор энэ мэдээллийн талаар нэгдсэн бүртгэлтэй болох хэрэгтэй. Бүртгэлөөсөө дараа яах вэ? Төрийн байгууллага уялдаа холбоог сайжруулах нэгдсэн системд болох гэсэн ийм саналуудыг энэ нэгдсэн одоо энэ эхний шатанд орж ирж байгаамаа. Энэ ажилд иргэдийн төлөөлөлд Улаанбаатар дахь нутгийн зөвлөлүүд бизнесийн байгууллагын оролцоог татан оролцуулж, хамтран ажиллах шаардлага амьдралаас урган гарч байна. Алслагдсан аймаг орон нутагт тухайн орон нутгийн уламжилт гар урлал, газар тариалан, байгалийн баялаг, мал аж ахуйн брэнд бүтээгдэхүүн, үйлдвэрлэл, аялал жуулчлалыг хөгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх нэг сум, нэг бүтээгдэхүүн аян өрнүүлж, зах зээлийн борлуулалтанд эх орны томоохон бизнесийн байгууллагуудын тусалцааг холбон, иргэдийг сум орон нутагтаа тогтвортой ажиллаж амьдрахад дэмжлэг үзүүлэх хэрэгтэй.
бичил зээл энэ дээр малжуулах хөтөлбөр дээр юм бодлого барьж байгаа. Энэ малжуулах хөтөлбөр дээр 35 хүртэлх насныг заагдсан байгаа. Тухайн яг бодит байдал дээр бол 35-аас дээш насныхан мал маллах хэдүү сонирхолтой. Мөн энэ жижиг дур үйлдвэрлэлийн зээлийг одоо бид авъя гэхээр энэ банкны шалгуур өндөр байна. Яагаад гэвэл жишээ нь банкны шалгуур дээр ярихад банкнд зээлгүй, үр зээлгүй байх шаардлагатай гэж байгаа. Энийг яагаад зээлгүй хүн гэж одоо бол нэр үнэндээ байхгүй. Энийг бол ядаж за та банкнд 5 сая төгрөгнөөс доош зээлтэй байх юм бол тийм ээ. Энийг олгож өгч болно гэж болно. Улаанбаатар хотод төвлөрсөн их дээд сургууль, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийг аймаг орон нутгуудад шилжүүлэн байрлуулж, орон нутгийн хөдөлмөрийн зах зээлийн захиалгаар сургадаг санаачилгааг өрнүүлэх шаардлагатай байна. Их дээд сургууль төгсөгчдөд хөдөө орон нутагт очиж мэрэгчлэрийн ажиллах баг бүлгүүдийг дэмжин, тэдэнд бизнесийн гарааны урт хугацааны баг бүтээд зээл олгож, хөдөө орон нутгийг хөдөлмөрийн зах зээлээр дэмжих хэрэгтэй байна. Орон нутагт энэ их дээд сургуулиудыг байгуулах, ялангуяа одоо энэ сургалт үйлдвэрлэлийн төвүүдийг олноор байгуулах. Ингэж өгвөл бас нэг Улаанбаатар нүүлгийн шилжээд байх юм нь манай аймгийн хувьд бол арай бага байх гэж боддог. Тэгэж манай аймаг ер нь ялангуяа энэ сүүлийн 2 жилд нэлээд өгж байгаа дэд үс маш сайжирж байгаа учраас аймаг руу ирж байгаа нүүдэл Улаанбаатар явах нүүдэл бол бас сохимжоор багж байгаа гэж ойлгож байдаг. Дотоодын шилжилт хөдөлгөөн иргэдэд нийгмийн суурь үйлчилгээг жигд хүртээхэд нөлөөлж байна. Манай ороо маань нийт хүн ам маань 25,674 хүн амтай. Үүнээс хөдөлмөрийн насны 12,000 хүн амтай. Тэтгэврийн насны 3,000 хүн амтай байдаг. 15 хэсэгтэй. Ерөнхий боловсролын нэг сургуультай цэцэрлэг 244 буюу 188 дугаар цэцэрлэг гэсэн 2 цэцэрлэгтэй байдаг. Тус ороонд маань нийт иргэдийн маань 30% шахуу төр орсон суугч хөдөө орон нутгаас шилжиж ирэхэд байдаг. Өнөөс хөдөө орон нутгаас шилжиж ирж буй иргэдэд маань маш их толгомдож байгаа олон асуудлууд байдаг. Сургууль цэцэрлэгийн асуудлууд, халамжийн асуудлууд, эрүүл мэндийн үзлэг шинжилгээний асуудлууд, тээврийн асуудлууд, тээврийн ахмадын хөнгөлтийн асуудлууд гэсэн олон асуудлуудтай холомдож байдаг. Жишээлбэл хөдөө орон нутагт хүнсний талон буюу хоол хичээлийн нэмэлт одоо хүүхдийн мөнгө халамжаас авах төрийн үйлчилгээнүүдийг авдаг байсан бол манай дээр үндэс мөрт хөлгөө учраас тийм халамжийн үйлчилгээнүүд бол зогсож байгаа. Эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд бол яг нарийн шинжилгээ, үзлэг шинжилгээнд орохоор бол заавал хөдөө орон нутгийн буюу 1-2 дугаар эмнэлгээр л үйлчлүүлнэ. Түүнээс 14 дугаар төв буюу сонгон хайрхан дүүргийн харийн эмнэлгүүдэд бол үйлчлүүлэх боломжгүй байдаг. За замун сум маань одоо өөрөө хүн ам их суурьсан хөл үдгээ ихтэй өдөр тутам гардаг одоо хэрэг зөрчил ихтэй үүнд хяналт тавьж одоо манай цагдаагийн байгууллага гэхэд одоо 50 оронтойтой нэг хүн хүнд ногдох юм одоо багт ногдох одоо хүчин чадал маань дутмаг байдгаас одоо хяналт сул байдаг эмнэлэг гэхэд одоо нийт орсон суугчтайгаа одоо 25,000 хүнд маань сумын нэгдсэн ганц эмнэлэг маань хөрөлцөө муутай ор хоног дутмаг за явуулын орсон суугч одоо хүмүүст маань одоо эмнэлгийн одоо үйлчлэгээ одоо жоохон дутмагдулдаг дотоод болмог байдаг нь одоо өнөөдрийн нөхцөл байдлаас бол одоо хүнд байдаг. Мөн замун сумд маань ерөнхий боловсролын 3 сургууль байдаг. Хүн амын нэвтрэлт ихтэй учраас сургууль цэцэрлэгийн хөрөлцөөр бас дутмаг байдаг. Шилжин суурьшигчид амьдарч буй орон нутгийнхаа нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд хувь нэмэр оруулдаг болохын тулд бага хэмжээний орон нутгийн татварыг бий болгох эрхийг орон нутагт зөвшөөрвөл төрийн нийгмийн үйлчилгээг иргэдэд хүрэхэд тус нэмэр болох юм. Тэгээд гол нь одоо хүмүүсийн хаягчлалтыг одоо тогтоож өгөөд одоо нэг цагийнхаа үйлчлэгэнд хүмүүсээ одоо үйлчлэгээ үзүүлвэл одоо маш сайн байна. Бид нар ч одоо хорооны хаягчлалт тодорхойг болохоор ч зэрэг хорооноос одоо ямар ч одоо үйлчлэгээ авах боломжгүй. Тэгээд одоо өөрийн хороон дээр ч үйлчлэгээ авч чадахгүй, энэ хороон дээр ч үйлчлэгээ авч чадахгүй ингээд дунд нь одоо бүх юмнаас одоо ингээ хаягддаг. Манайх бол одоо энэ 2008 онд ирж одоо орчин суусан. Тэрнээс хойш бол одоо энэ хорооноос бол ерөөсөө ямар ч үйлчлэгийг бол авч үзээгүй. Яагаад гэвэл одоо хаягчлалтай байхгүй. Замбраагүй шүү дээ. Одоо өргөний бид нар чинь сая одоо нэг асуудал гарлаа шүү дээ. Их нас орж байна. Зөвхөн найз охиныхоо хаягийн дараалсан. Тэр төр захиргааны баг манай хорооч хахрамжгүй хандсан. Яагаад гэвэл тэр газар нь зүгээр хоосон эзгүй газар байхгүй.
Ерөөсө зүгээр ингэж нурцсан. Зүгээр ямар ч айлгүй газар. Тэнд айл бүртгэгдсэн. Айл 6 айл бүртгэгдсэн. Хүн ам бүртгэгдсэн байгаа байхгүй. Тэрний төр нөгөө нас турсан эмэгтэйгийн нэр нь байж байгаа. Тэгэхээр нас урахаараа өнөөдөр яг хаягийнхаа бүртгэлээр орж байна. Тэр хүн тэгээ замын үүдэд өстөө нөгөө дорногоо бичиж энд чинь очиод нөхөртөөгөө нөгөө ингээ ачаа зөөд юм л да. Тэгээд жирэмслээд өөрөөс нөгөө анхны төрөгч одоо хүүхдээ гарыг зориод ингээд 3 дугаар эмнэлгийн эмчнэр эхнээсээ төвийн эмчнэр энийг хорж байгаа байхгүй юу? Төрж болохгүй ээ чи. Зүрхний хавсарсан гажигтай байна гэд ингээд эсэргүүцээд төрнө гэж явдгаа сая хүүхдээ яг ч юм таслаад нэг 7 хоноод хөрчиж байгаа байхгүй. Тэгээд эргээд бид нар дарчаад нэрчтэй. Асуудал бид нар. Яг гэдэг танаа ихтэй энэ хүнийг танаар бид нар ч яах хийл нөгөөдгөө чинь зам үүдэд байна гэдэг төв ингэж яргадан сумд явж байна гэдэг ингээл хайгаад утсаар л яргадаг бараагийн чараагүй бид нар. Тэгэхээр одоо тэр хорооч гэсэн яхаараа бүр эцгүү газар хүн бүртгэх юм би бас гайхаад байгаа ч одоо тэр бид нар очиж зургийн бас тэр айлтын үнээр зайсан дэмдэрдэг тэр эмхтэй болохоор би зайсан дэмдэрдэг манай охины найз гэл ийм хүн бүртгэсэн. Гэхдээ тэр яхаар эцгүү газар бүртгэж байдаг. Тэр бистингээр өнөхөдөр өрхийн ингээд маш их чалаа. Одоо манай та нар ороод харсан тийм. Шорон юм ингэж байгаа зү. Өнөөдөр ямар ч байрны одоо хороолт юм байхгүй. Өнөөдөр манай хороонд нэг л зү язганаад одоо юу болж байгааг мэдэхгүй те дэлгүүд очирч байгаа юм шиг ийм юм байгаа юм чинь. Энийг л одоо төрсгөөс та ирж харж ингээд сурвалжаж ингэж явах юм байна. Үнэхээр юм бас хэрэгтэй. Үнэхээр юм бас асуудалтай байхгүй. Тэр болгон чинь нийгмийн халамж өнтөр бол авч чадахгүй ягаад гэвэл иргэний хаяр. Өнөөдөр эндгээс тусламж авч байна. Анхшдын манахаас авч байна. Жирэмсэн нэраа хөгшөд хөвгүүд одоо бүгд нэг аав ээж нөвчтэй болоо энд ирлээ аавыгаа өдөрдөө үзэдэг гэхээр бид нар үгүй өөр хангаа хийхдээ та үзэхгүй их байхгүй шин. Очоод үзнэ бүх л үйлчлэгийг үзүүлдэг. Тэр насвал хамаарахгүй. Насвал юусаа хамаарахгүй. А бусад одоо энэ би бодод байдаг өнөөдөр манай хороо баг ирсэн болгоныг л үзэж үйлчилдэг. Гэтэл хаан уул дүүргийн нөгөө нэг Баянгол дүүргийн тэр Баян зэрэг дүүргийн байрны хорооллын ачаалалгүй тэр тансаг газар үрхийн юм гэж үзүүлэхгүй. Нөгөө 80 эдтэй тэр манай хорооны хүмүүс байраа од очих чинь эргээд манай хор буцаад явуулсан ба шүү дээ. Тэр хаяхаа ороод өчлөө. Тэгээ таягтад болсон нэмээ ичүүлэх гэдэг чинь шүү дээ. Даатгалын хаймиг. Сар болгоо энэ дэр чичүүлж байна. Тийм хүүд биш. Өмнө замраг байна. Хот дотроо хөдөлгөөн тийм. Тэрийг нэг иргэд ажихгүй. Ерөөсөө нэг цаанаас нь одоо хаяг хадгалж гүйцэлгээний гэдэг бас нэг тийм хуулийн заалт мартчихад тийм юм оруулсан. Тэгэхээр хэн ч хамаагүй хаан ч хамаагүй үзэх ёстой, та нар үзэх ёстой гэсэн чиг үүрэгтэй. А улсын клиникийн том юм бид үзэхгүй шүү дээ. Яг л харьяал нөр даатгалынх нь өөр. Гэтэл анхаа шатн дээр хамаг юм төлөвлөсөн. Энийг л жахан зохицуулах хэрэгтэй. Гол нь манай хор бол маш эрсдэлтэй. Бараг 70-80% нь эрсдэлтэй билгийх. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн ямар их байна, сэтгцэн өвчтөй хүмүүс ямар их байна, төрөлт ямар их байна. Жилд манайх 7-800 их манайхаар дамжид төрдөг. Өнөөдөр ийм хороо байхгүй. Байхгүй ш 800-аад их төрж байгаа. 800-аад ихийг бид нэр яаж байгаа юм байхгүй. Газар ерөөсөй байхгүй. Одоо тэгээд тэр 800-ийн чинь хэдэн хувийн төр оршин сууж байгаа. Гэхдээ баг одоо чинь 30%, 40% жирэмсэнгүүд. Одоо тахилтууд замаа үзэж. Тахилтууд 400-аад жирэмсэн манай 7-800-д хадан тахилт байна шүү дээ. Дандаа явуул маавал гэдэг өстө тэр Устдад эцгүй газар амар зарим нь олдохгүй, зарим нь хялтандаа орохгүй, зарим нь одоо гэртээ төрж чинь, заримдаа амьгууд төрж чинь. Тэгээд сүүлийн үед нөгөө нэг 15 иргэний бүртгэд аваагүй, иргэний өмнөх аваагүй 14 5-таа охтод төрж чинь. Тэр үзэндээ бүр ингэ асуудалсан. Тэгээд тэнмэл охтод байна. Одоо тэднийг бид нар үнэхээр авах гээд үнэхээр хэцүү шүү дээ. Тэгээд хийд юм уцаар яадаг нэг арга гэрдэн уцдаг байгаа зүйл ингээд хийл уцтаад байдаг бараагийн жаргал. Сайн нөхөр бараагийн жаргал бүр хэдэн дахин уцтаад хэлсэн болгоно бичиж яваад ингээд цэцэргаад тэгээд авчих. 2011 онд анх ирсэн. Миний хувьд хэм бол одоо энэ ч ямар нэгэн шилжиж ирсэн бүртгэл одоо манай гэр бүл бол байдаггүй. Яагаад би ерөөсөө одоо шилжиж ирдэггүй гэх юм бол одоо эмнэлэг боловсрал бүх зүйл нь дутмаг гэдэг болохоор ерөөсөө шилжиж ирдэггүй. Одоо жишээ нь төрийн ч юм уу эсвэл эмнэлгийн үйлчлэлийн авъя гэхээр бүх юм нь дутмаг. Өөрийнхөө аймнаас эрүүл мэндийг бодсон ч гэсэн энд бол эмнэлгийн тусламж авах боломж бол дутмаг байна. Мөн сургах орчин, сургуулийн орчин дутмаг байна. Шин сүршлийн бүсүүд тухайлбал дахилт, дарих, замын үд, бус дуул уурхайн сумд зэрэг газруудад иргэний бүртгэл, нийгмийн даатгал, нийгмийн халамж, гэр бүл хүүхэд залуучуудын газар, эрүүл мэнд, цагдаагийн байгууллагын хамтарсан баг тодорхой хугацаанд тогтмол ажиллаж, иргэдийн дунд асуудал шийдвэрлэх, зөвлөх, соён гэгэрүүлэх, нээлтийн өдөрлөг зохион байгуулж, орон нутгийн засаг захиргааны нэгжүүдэд тусалцаа үзүүлж болох юм.
энэ хорооны бүсэлтэг дээр байгаа энэ гэмтрээс өрсөн сэргэлэх чиглэлээр үйл ажиллагаа зохион байгуулаад ажиллаад байгаа мөртлөө наа чи ерөөсөө хулгайны төлөвлөгөөг бид нар таслан зогсож чадахгүй байгаа байхгүй. Энэ яагаад таслан зогсоохгүй байгаа юм бол нэгдүгээр энэ хурууны санд орсон хүн иргэдийн нөгөө дүүргээс шилжилт төлөвлөгөөнөөр ороод ирсэн болохоор хулгайн гэмтэр хийсэн хурууны үйлчлэг хийхээр энэ тогтоогддог. Яг л манай сан дээр орж ирсэн юм байдаг. Дандаа хөдөлгөөн дээр хөдөө орон нутагт янз бүрийн юунд орцсон. Энэ мэдлэгийн усууд зөндөө байдаг болохоор манай дээр цагдаагийн байгууллагууд ачаал ихээ. Бид нар өглөө орой яг энэ эмнэлгийн байгууллагатай яг л адилхан ажилтдаг. Одоо 24 мянган хүн дээр 3 цагтай ажиллах гэж байна. Бас хэцүү шүү дээ энэ чинь. Тийм 4 мянган хүн дээр ажиллах ерөөсө 3 жил 4 мянган хүн дээр л ажиллах хэрэгтэй байхгүй. Нэг хорооны бүснүүд дээр байгаа иргэдийн тоош 4 мянган хүн дээр л нэг 2 цагта нэг хэсгийн байсагч ажиллах үүрэгтэй боловч манай дээр 24 мянган хүн дээр л бид нар өглөө өргөө ажиллаж шүү дээ. Энэ хүчин чадлыг энийг бол бас энэ дээшээ дарга нар уламжлаад нэг үл энэ юу тахилтын хэсэгтэр нэг тасаг байгуулдаг ч юм миний санаа л да. Тасаг байгуулад нэг бүрэлдэхүүн тэн дээр ингээд хяналт тавьдаг бас нэг энэ толгой тасаг гэсэн ингээд иймэрхүү юм барьмаар байгаа байхгүй. Зүгээр л миний бодлоор бол энэ бидний хүчин чадал хөрөхгүй. Тэгээ одоо манайх бол одоо энэ ерөөсө тог байхгүй, ус байхгүй. Одоо ер нь бол 21-р зуунд амьдарч байгаа улсад ихэд одоо ер нь бол тэр амсан үеийн шиг л амьдарч шүү дээ. Дааны гэрэлд амьдарч байна. Одоо тэгэл тоггүй тэгэл одоо ерөөсө хэцүү байна ер нь. Хизээ сайхан болох юм ба Улаанбаатар хотод амьдарч байгаа гэж байгаа. Тэгэхэд одоо ер нь улсын нийслэлд амьдарч байгаа гэхэд ер нь сумын төвдөлд амьдарч шүү дээ. Сумын төвөөс олоондорой. Сумын төв бол одоо ер нь бол гэрэлтэй. Одоо тиймэрхүү янзтай амьдарч байна одоо. Одоо ус бол одоо бүр хаавасын хоошоо засмал зам батлаад нэгэн холоос бараг километрээр газраас бид нэр усан зөөж амьдардаг. Одоо энэ хаваараа бол ямар ч тийм нэгдсэн ходог ус гэсэн тийм юм байхгүй. Тогоо болохоор энэ хавийн нэг зөвшөөрлгүй тоггүй байгаа айлуудтай хамт энэ замын цаатлаас нэг айлаас гууж авсан байгаа. Бүр замын цаатлаас одоо 5-600 метрийн цаанаас ингэж айлуудтайгаа нийлээ утас шүрмс тогныхоо утасны асуудлыг нийлж мөнгө төгрөгөөр худалдаж аваад тэгээд сайхан тогтой болоод нэг сарч болоог байгаа. Энд ингээ 3 сар тоггүй амьдэрсэн. Тэгээ одоо ингээд тогны энэ нөгөө айлаас тассан болохоор хүчтэл айгүй муу. Тэгээ тогоор цахилгаанаар бол зөвхөн зурагт хөргөгч гэрлэл болно. Тэгээ халуун тогоо ус буслахж бүх юм тогны хүчтэл дийлэхгүй учраас байнга зуухан дээр гал дээрээ хоол цаагаа хийж уудаг. Шилжин суурьшсан төр бүртгэлтэй иргэд тэдний гэр бүлийн гишүүдийн эрхийг хамгаалсан нийгмийн халамжийн тусгайлсан үйлчилгээг яаралтай авч хэрэгжүүлэхийг иргэд хүсэж байна. Үүнд бага насны хүүхэд эмэгтэйчүүд, ахмадууд, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрүүл мэндийг нөхөн сэргээх, эрүүлжүүлэх, утаанаас хамгаалах хэмжлэгээ сувилгаа, цуслан янз бүрийн төсөлд хамруулахыг боломжгүй байгууллагуудын сонор түргэх хэрэгтэй байна. Одоо тогтой тоггүй хоёр одоо 3 дахь жилийнхээ нүрийг үзэх гэж байна. Тэгээ манайх бол одоо энэ дээрээс айлгүй шухуу байхад л ганц гэр энд одоо энэ заримдаа ч энэ хойноос идэр аваад заримдаа ч энэ тэндээс ингээл хүн амтнаас гуугаал тог аваад ингээд одоо энэ жилдэгтэн 3 дахь жилээ болох гэж байна. Одоо бол газрын албанаас энэ манайхыг бол одоо ерөөсөө шийдэж өгдөг. Би тэгээ хөөцөлдөд одоо ийш тийш ингээ явах гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй өөрөө бол энэ газар орноо хөөцөлдөж өөрөө болгож авч чаддаггүй одоо юм. Иргэдийн үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, ухамсарыг нэмэгдүүлэх, гэр бүлийн хөгжлийн төлөвлөлтийг сайжруулах мэдээлэл сургалт сурчилгааны ажилд төрийн бус байгууллагууд орон нутгийн иргэдийн бүлгийг татан оролцуулах хэрэгтэй байна. За манайх болохоор хүн ам 2 аймгийн өнгөрөө хүн амтай 26 мянга төр орсон суугчдаар 30 мянга болж байгаа шүү. За хамгийн их тодмогдож байгаа асуудал болохоор зэрэг манай 22 дугаар шилжиж ирэн одоо төр оршин суугч байдаг. За төр оршин суугчид ялангуяа нөхөн өрчгөө насны нэг 13-аас нэг 17-8 насны охтууд бол бараг л жирэмсэлсэн үедээ би энэ хороонд оршин суудаг шүү, амьдардаг шүү, хорооны тодорхойлт өргөтөө одоо хяналтанд орох гэсэн, техник лист авах гэсэн гэх мэтчлэнгээл одоо орж ирдэг, хөдөөнөөс орж ирсэн оршин суугчид голцоо байна. За тэрэн дээр оюутнууд ч нэг гайхалтай сайхан боловсрал эзэмшиж байгаа хүүхдүүд маань яадаг вэ гэхээр энэ дээр гэр бүлтэй болчдөг. Бүгд
хотын иргэдтэйгээ юм аль эсвэл өөр орондоо гэр бүл очиход энд сууршихаар нэг байр төрөөсөлж орчихоо ч юм уу. За би 22-д нэг ах トゥ үгэндээ хинийг мэдээ таньдаг мэддэг найз нөхдрөө дамжуулж байцгаа. Тэгээд айл яшаанд ч юм уу буучгаа төрөөсөлчхаа. За би 22 дугаар хорооны иргэнгээд баруун талаас нь шилжиж ирсэн хөдөлгөөний урсгалтын улмаас ч юм уу сууршлийн бүс нь одоо манайх энэ сонгоо ярихын дүүргийн 22 дугаар хорооч болсон юм уу. Нэг ийм давуу тал эзэмшсэн байгаа. За энийг зөв голдролд оруулахын тулд хороог 2-3 удаа хаваагдана гэсэн одоо нэг тийм шуурхаа мэдээ одоо өчигдөр бидний хурал дээр дарах хэлсэн энэ бодит хэрэгжих юм бол маш зөв зүйтэй болох ба. Тэр нь бол хуваагдах чиглэлд орж байгаа. Энэ тэгээ хэдэн оныхоо төсөв сууж яаж хуваагдах нь тодорхой бус байна. За энийг одоо хамгийн их гол чиглүүлж өгөх байгууллагыг танаа төрийн бас байгууллагыг болов гэж бодлоо. Энд сууж лекц семинар сууж зөвлөгөө авахд авсан үндсэн дээр нэг ийм байгууллагатад ажиллах юм бол орж ирсэн орчин суугчдыг зөв чиглүүлээд энэ бүсэд оршин суух энэ хороо ийм хүн амтаа энд ажиллаж амьдрах сургууль цэцэрлэг одоо санхүү төсөв мөнгө нь энэ суурьшлийн бүсэд байна уугүй юу гэдэг нягтлал юм badаад суудаг байх юм бол маш чухал болох юм аа гэж үзэж байна. Хүн амын бүлгүүдэд чиглэсэн бизнесийн гараа, санхүүгийн боловсрол, байгаль орчныг хамгаалах, аригтлалт, хүчирхийллийн эсрэг зэрэг соён гэгэрүүлэх сургалт нөлөөлийн ажилд төрийн бус байгууллагуудын дунд төсөл хөтөлбөрийн дэмжлэг үзүүлж, тэдний хүч оролцоог татан оролцуулах шаардлагатай. Тэгээд нэг голын айс ав дотор гээд ингээд хаягжилт өгдөг вэ. Хаягжилт өгдөгөө зөвшөөрлгүй ийм 43 хашаатай 60 гаруй өрхтэй манах төрийн үйлчилгээ авмаар байдаг. Төргийн дуудана, цагдаа дуудана, өшнөө асуудал гарна. Тэгэхэд дандаа хуучин эцсээр гэж ингээд тосцоо явдаг. Нөгөө төргнээч бай, цагдаагаач бай. Одоо нэг дэлгүүр байх юм бол тэр дэлгүүрийн гадаа тосоод авъя л гэсэн ийм л төрийн үйлчилгээ аваад одоо 10 гаруй жил болчихно бид нар. Одоо бидний энэ хүнд асуудлыг л шийдэж өгөхийг л одоо хүсэж байна. Өөр одоо би өөрөө нэг хэсэг ахлагчийн хувьд одоо надад хэлдэг, би цааш нь уламжилдаг. Ерөөсөө ингээд энэ асуудал бол тэгэл үргэлжилсээр байгаа л 10 гаруй жил явчихна. Одоо хоёр дахь асуудал нь одоо энэ өөр био нойл. Энэ нойл бол өмнөдөөс амар хэцүү. Энэ зам бол ерөнхийдөө энэ сэлбийнхаа одоо энэ сэлб талдаа байгаа айлууд нь бол ерөнхийдөө тэр чигээрээ нойл нь бол нэгээс нэг айл руугаа одоо мөнгөний урсаастай. Энэ зам бол бас гол үе хэрэгтэй байсан бол одоо юм уу. Хөрсний бохирдол бол үнэхээр амар. Тэр одоо энэ хүнд хатуух байлгүй зүгээр л ингээд гол дээр нэг 60-аа урсж байгаа юм шиг тэгээд ингээд явж байгаа гэдэг. Дотоодын шилжилт хөдөлгөөн иргэний бүртгэлийн асуудалд хүндрэл бэрхшээл учруулж байна. 2020 он хүртэлх хоргийг цуцлахгүй бол иргэдийн эрх олноор зөрчигдөж, төрийн өлгөн хаагчдын өдөр тутмын ажилд хүндрэл учирч байна. Үндсэн хуулинд одоо ирэхэд халдж байгаа юм л да энэ 2020 он хүртэлх одоо энэ шилжилт хөдөлгөөн хаана гэдэг бол хашаанд айл амьдраад яг хааснаас хойш амьдарч байна, хаагааг багч амьдарч байсан. Тэгэхээр яг нэг жиргэн дээр үнэхээр хүндрэл тулгарч эхэлж байгаа. Өмнө нь одоо за эрүүл мэндийн хуулиараа бол өрхийн эмнэлгээр иргэн мэдээлэлгүй улмаас үйлчлэгийг авч чадахгүй. Мэдээлэлтэй иргэн бол би ийм эрхтэй гээд эрүүл мэндийн үйлчлэгийг авчиж байгаа. За эрүүл мэндийн үйлчлэгээс гадна энд амьдраад байгаа иргэн бол төрийн байгууллагын одоо бүх төрлийн үйлчлэгийг авах эрхээ хязгаарлуулчихж байгаа. Одоо тодорхойлт гэхэд бид нар бол өгж болохоо очиж байгаа. Энд амьдарч байгаа иргэн нэг хувийн байгууллага ажилд орохын тулд орсон суугаа хаягаасаа газараасаа хорооноосоо тодорхойлт авангууд бид нар өгж болохоо очиж. За статистикийн хуулиараа 180-аас дээш хоног тухайн байршил дээр төр орсон сууж байгаа иргэн бол тодорхойлт авах эрх нь үүсдэг. Өрхийн дэвтэр дээрээ данслуулаад ингээд тухайн нэгж дээрээ бүртгэгдээд явдаг ийм одоо хууль байж идэг. Тэрнээс өмнө амьдарч байгаа хүн одоо ажилд орох гингүүд ажилд орох эрхээрээ хязгаарлагдчихж байгаа. Гэх мэтлээ одоо маш олон төрлийн төрийн үйлчилгээ авах эрхээ бол одоо иргэн бол хязгаарлуулчих юм л да одоо энэ шийдвэрээс болоод. Улаанбаатар хотод шилжин ирсэн иргэдэг гэр хороолт амьдрах бол амьдрах аюулгүй орчныг бүрдүүлсэн шинэ суурьшлийн бүс байгуулан тэнд бүртгэж амьдрах газрыг нь баталгаатай хаягтай байлгахаар зааж өгдөг болох урт хугацааны төлөвлөлт шаардлагатай байна. Одоо орчин үед зарим сорнууд бол бараг 4 өсгийн хуаран гэдэг шиг тийм ээ. Тухайн комиссийг ажил амьдралаа олох, байр сууцаа нь олох, байр суурийг нь олж авах хүртэл тухайн тийм орчинд амьдрах боломжийг нь бүрдүүлж өгдөг тийм газар байвал яасан бэ? Одоо шиг Улаанбаатар хотод гэр хорооллыг дэд бүтцжүүлэх гэдэг айлын хүрээнд айлын газрыг чөлөөж авангуудаа нөгөө айлыг нүүлгэж байгаа шүү дээ. Нүүлгэхдээ та тэрэн хүртэл энэ байрыг ороод та энэ байранд орох хүртэл өөр газар байжаа гэж уулздаг. Тэрнтэй адилхан тухайн шилжин ирж байгаа хүнийг 2-3 доотлон 3-4 сар ингээд байр суурийг нь олох хүртэл нөгөө айлыг байлгах тийм тусгай орчин байвал яасан бэ гэж.
А 3 дугаарт нь болохоор шилжин ирж байгаа айл өрх иргэний асуудлыг хариуцсан төр захиргааны тийм бүтцтэй болох хэрэгтэй байгаа байхгүй. Ялангуяа Улаанбаатар хот оюу толгой 5 толгой байж байгаа тэр цогц цэцгийн хамбогд сумууд одоо тэр өөр хүн ам ихээр төлөвлөрөн очиж байгаа ямарваа нийгмийн халамжийн үйлчлэг хүртдэг тийм сумууд одоо тэр хамбогд сум гэхэд яг үндсэн хүн ам болохоор 1800 1900 орчим хүн амтай мөртлөө яг тэр газар нутаг дээр амьдарч байгаа тэр оюу толгой орчинд амьдарч байгаа хүмүүс нь бол 15,000 16,000 гаруй хүн байна гэж байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө тэр хүмүүс нь ямарваа нэгэн тийм нийгмийн халамж үйлчлэг хүртэж чаддгүй. Тэгэхээр ийм хүмүүсийн асуудлыг хариуцсан тийм тусгай төр захиргааны тийм байгууллага алав агентлаг хэлцээ байвал яасан тухай газрууд гүншиш сум болгонд манай тэр сумд бол тэрний шаардлага байхгүй л дээ. Иргэний бүртгэлийн газар боловсролын яамнаас авч хэрэгжүүлж буй захин бүртгэлийн зарим асуулгыг оновчтой болгож ажлын уялдаа холбоог сайжруулах хэрэгтэй байна. Статистик баг иргэний бүртгэлийн мэдээлэл яг уялдаа холбоотой байж яг бодиттой юм гарах хэрэгтэй гэж ойлгодог. Энэ гурыг нэгтээсэй гэж боддог. Өнөөдөр баг статистик хоёрын мэдээ бол яг мөргөөд явдаг. Иргэний бүртгэл тусдаа програмтай учраас энтэй нэгдэж орох боломжгүй учраас ингэж зөрж явдаг. Энэ дээр нэлээ зөрөөтэй асуудал гарч байна гэж хардаг. За өрхийн хүн амын бүртгэлийн хувьд бол манай ялангуяа шилжилт хөдөлгөөн маш ихтэй холбоотой. Шилжилт хөдөлгөөний холбоо одоо ихсэж байгаа байд нөлөөл юу байх вэ? Нэгдүгээр цэнхэр хавсалт. Хоёрдугаар хэл дамсан одоо тээвэр үйлчилгээ жижиг дунд одоо өргөчийн бизнес эрхлэгчид ихтэй энэтэй холбоотой байдаг. Ирж байгаа улсууд маань голдуу ганцаараа шилжиж ирдэг. Одоо гэр хороолт ялангуяа дандаа иржүүд нь ирдэг. Ирээд эргээ алга болчдөг. Хаана байгаа нь олддоггүй. Зөвхөн нөгөө пассворд авах нэг хүний машин хөлсөнд барих гэж юм уу? Ийм дээр исэн байдаг учраас эргээд олддоггүй. Ийм асуудал маш их байдаг. Дотоодын шилжилт хөдөлгөөнийг зохицуулах үндэсний бодлого хөтөлбөр боловсруулж, холбогдох бүх талбаруудын оролцоо, үүрэг хариуцлагыг тодорхой зааж, яаралтай хэрэгжүүлэх шаардлагатай байна. Иргэдийн дотоодын төр шилжин суурьш хөдөлгөөнийг зохицуулдаг хууль эрх зүйг шинжилэн сайжруулж, наад захын эрхэн зөрчигдөж, нийгмийн төрөл бүрийн үйлчилгээний гадуур байгаа иргэдийн эрх ашгийг хамгаалж, төр шилжих хөдөлгөөнийг заавал бүртгэдэг зарчимд яаралтай шилжих хэрэгтэй байна.